Оюу толгойн гэрээ баггүй хугацаанд хэрүүлийн алин болж баггүй хугацаанд хэн хөнгөн шаналгасан уул уурхайн хамгийн том төсөл. Харамсалтай нь өдий хэмжээний цаг, хөлс, нерв зарцуулчаад монголчууд бид ашиг нь хүртэж чадахгүй. Бүр эсрэгээрээ баялгаа үнгүй алдаж байгаа. Гашуун туршлагын гэрч болж байна. Ингээд асуудал болсон алдарт оюу толгойн гэрээний үр дагаврыг та бүхэнд товч бөгөөд ойлгомжтой байдлаар хүргэе. Та бүхний мэдж байгаагаар оюу толгой 400 тэрбум $, тэнцэх хэмжээний баялагтай бөгөөд үүнийг 40 жилийн хугацаанд ашиглаж дуусгана гэсэн төлөвлөгөөтэй байгаа билээ. Одоогийн байдлаар оюу толгой компани энэхүү их баялагийг олборлох зорилгоор 8 тэрбум $-ын зээлийг ямар нэгэн хугацаагүйгээр Rio Tinto компаниас зээлсэн гэж харагдаж байна. Дээр нь энэхүү үрийг төлж дуусгах хүртэл хамгийн багадаа 1 жилийн 6.5 нэмэх нь лайбр тэнцүү 7% хүүг төлж байгаа. Энэ бол хувь нийлүүлэгчдийн балагтай гэрээний уршиг бөгөөд зөвхөн хүүнд нь бид 1 жилд $560 сая, өдөрт $1.5 сая тооцоолон бидний баялагаараа төлөх зээлэн дээр нэмэгдсээр байна. Оюу толгойн хувьцаа эзэмшигчид уг төсөл ашиг олохгүй байна. Ажиллаж чадахгүй байна. Ашиггүй учир олборлолт хийгдэхгүй байна гэх зэрэг зовлон тооцсон мэдээлэл монголчууд бидэнд өгсөөр. Харин ч олборлолт явдгаараа явж өдөр бүр бидний баялаг гадагш урсаж байна. Үүнийг тооцож үзье. Оюу толгой нэг өдөрт $5.4 сая орлого олдог. Менежментийн зардалд өдөрт $1.3 сая зарцуулдаг. Оюу толгой менежмент дэлхийн хаанч байхгүй хамгийн өндөр цалин, хамгийн тансаг хэрэглээтэй. Бас тус компани удирдлагынхаа нохооны эмчилгээний зардлыг хүртэл гаргадаг гэвэл танд хэр сонсогдож байна? Дээр нь зохиомлоор бий болгосон буюу урсгал зардал. Үүнд тэдний тайлбарласнаар хүний нөөцийн зардал, техник төхөөрөмжийн зардал, түүнийг дагсан бусад зардал гэх мэт нэг жүнийг нь хөөрөгдөж тогтоосон зардал өдөрт олдог ашигаас нь мөн л хумслана. Өмнө нь дурдсанчлан өдөр бүр $1.5 сая зээлийн хүүд өгнө. Эцэст нь Монгол улсын иргэд оюу толгой төслөөс ашиг олох нь битгий хэл. Өдөр бүр $1.5 сая өрөнд орсоор байна. Rio Tinto хөрөнгө оруулалт бус өндөр хүүтэй зээлийг Монгол оронд чирч иржээ. Энэ нь бидний баялагийг цаасан дээр бичсэн том зардал, хийсвэр зээлийн хүүгээр сорох зорилготой байж. Үндсэндээ өөрөөсөө зээл авч тэр зээлдээ зохиомл зээлийн хүү тогтоогоод оюу толгой төсөл ашиггүй ажиллаж байгаа нэрийдлэр Монголын ард түмнийг өрөнд унган газар доорх баялагийг ямар ч зардалгүй авах боловсон бөгөөд башир аргыг хэрэглэж байна. Бид өвөг дээдсээс уул уурхайн баялагийг өвлж авсан гэхээс илүү хооч үеэсээ зээлж авсан л улсууд шүү дээ. Энэхүү баялагаараа ажлын байр бий болгож, ядуурлаа байхгүй болгож Монгол орн сайхан хөгжилтэй орн болно л гэж бид итгэдэг. Бид гадны хөрөнгө оруулагчдын эсрэг хязгаарч байгаагүй. Харин гадны хөрөнгө оруулалтаас уул уурхайн бүтээн байгуулалтаас Монголын ард түмэн юу хожих юм? Яаж ажлын байртай болох юм? Яаж орлоготой болох юм бэ гэдгийг л асуудаг. Үндсэн хуульдаа заасан эргэн хүн асуух хэрэгтэй. Улсын хурлын гишүүний хувьд ард иргэдэд төлөөлж олон асуултыг би тавьдаг. Та бүхэн миний асуултыг улсын хурлын гишүүнээс уламжлан дамжуулж асуухыг уриалж байна.